Ажил эхлэхээс дуусах хүртэл сурвалжлагдаг завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид Дорнод аймгийн Арчилсан намаас бэлтгэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт Дорнод аймгийн Арчилсан намын дарга Даш, Дорнод аймгийн Арчилсан намын дэд дарга Гэрэлтод, дэд дарга Гантлага нар оролцоолно. Тэгэхээр бидний сурвалжлагаа өнөөдөр хаанаас эхлүүлэх вэ? Өнөөдөр юу ямар төлөвлөгөөтэй байна? За юуны өмнө сайхан орсон уу өглөөний мэнд. За өнөөдөр бас нэг жохол өдөр бид нэр ажлаа төлөвлөөд тал тийшээ ажил хариуцсан ажлууд руугаа гарна. Толгомжтой асуудал гэдэг юм уу өнөөдөртөө үүссэн асуудал бол аймгийн одоо тойрог хэсгийн хорооны мандатын асуудал дээр бол 2 хоногийн өмнө аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгч нар шийдвэр гаргасан. Энэ нь бол тодорхой нэр бүхий одоо хэрлэн сумын багийн иргэдийн төрд болон аймгийн нутгийн өрөөдөрт байгууллагад төлөөлөлтөй байх үндсэн эрхэд бол одоо халтсан ийм одоо шийдвэр боллоо гэж нам үзэж байгаа учраас энэ чиглэл рүү одоо өнөөдөр хэдүүлээ асуулгыг аймгийн хурлын дарга болон удирдлагт нь тавья. Мэдээж одоо бас нэг 4-р баг, 3-р баг, 5-р баг гэх мэтлэн 2-р багийн иргэдтэй уулзаж санаа бодлын сонсох гэсэн ийм бодолтой байна. 3 дахь асуудал бол ойрын хугацаанд бид нар Дорнод аймгийн Арчилсан намын зүгээс аймгийн орон нутгийн хоролд сонгуульд оролцох мөрийн хөтөлбөрийн суурь одоо төлөвлөгөөн дээрээ сууж байна. За энэ төлөвлөгөөндөө бол иргэдийн санал санаачлагыг тусгах ажил бол хамгийн том ажил байгаа. Тэгэхээр за хуваарь худалдаа эрхэлж байгаа иргэд болон жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа бизнес эрхлэгч нар гэх мэтлэн ийм одоо нийгмийн төлөөллүүдтэйгээ уулзаж тэдний тулгамж байгаа асуудлыг сонсож явах ажлууд одоо байгаа. За мэдээж одоо аймгийнхаа намын гишүүд дэмжигч нарын одоо цаашдын ажлын төлөвлөгөөтэй танилцаж чиглэх ийм 3-4 том ажлыг өнөөдөр амжуулах ёстой. Таны хувьд бол өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэйгээ бас санал бодлоо солилцох ийм ажил бас төлөвлөгдсөн баг шиг байна. Тэ ер нь Дорнод аймгийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ер нь одоо ажиллах орчин, ажлын байр энэ тал дээр ер нь ямар хөө байна вэ? Яг жидүүчд одоо бол бид нар жидүүчд гэж нэрлэжлээ шүү дээ. Жинхэнэ жидүүчд маань ер нь үйл ажиллагаа нь хэр явж байна? Одоо энэ коронавигийн үед бол бас л тулгамж байгаа асуудлууд нэлээд байгаа бах тий. Тий, ер нь бол яг нэг коронавирус гарсантай холбоотойгоор жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа асуудал маш хүнд байдалтай байна. Мэдээж одоо банкнаас зээлтэй нэг орлого нь нэлээд буурсан байна, худалдаа авах багассан байна. Зарим нь одоо түрээсээ төлж чадахгүй. Тэнд одоо магадгүй одоо 3-4 хүн ажиллаж байсан бол ажлын байргүй болдог. Тэгээ цалингийн зээлийг бас төлж чадахгүй. Ингээд одоо нэг тийм одоо иргэдийн хувьд бол амьдрал маш хүнд болсон байна. Өнөөдөр хоногийн хоолой яах вэ? Яах вэ гэдэг асуудал өнөөдөр хүртэл ярьж байна. Жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхэлж байгаа энэ улсууд маань бас нэг тодорхой хэмжээнд цаанаа бас айл өрхийг авч явж байгаа. Өөртөө хэрэгцээс гадна тэнд одоо тодорхой улсуудын ажлын байраар хангаад ингээд явж байгаа. Тэгээ энэ мань одоо нэлийн одоо юм хүнд байдалд орж байгаа юм байна. Бас тэгээд өнөөдрийн хувьд бол бас жижиг дунд бизнес эрхэлж байгаа болон жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүстэй бас нэг уулз санал бодлын сонсъё. Яг толгомжтой асуудал өнөөдөр яаж ин байр байдал нь ямар байж гэх юм. Энэ талаар уулзж бас санал бодлын сонсъё гэсэн юм бодолтой байж байна. Гэрэлтод даргын хувьд бол өнөөдрийн төлөвлөгөөний эхэнд бол аймгийнхаа ардсан эмэгтэйчүүдийн холбооны эмэгтэйчүүдтэй бас уулзалт төлөвлөсөн байна л да. Ер нь орон нутагт энэ шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо ер нь ямар байна вэ? Сонгуульд оролцох бэлдэх хорооны менежерүүд бас их хурдан сонгуульд бэлтгэж байгаа ажлын талаарх мэдээлэл мөн сүүлийн үед орон нутгийн удирдлагаас гаргаж байгаа зарим нэг шийдвэрүүдийн талаарх одоо үнэн зөв бодтой мэдээллийг бас эднэрээр дамжуулж цааш нь одоо бас эмэгтэйчүүдтэй тийм ээ намын одоо эмэгтэйчүүд мөн цаашдаа Дорнод аймгийн эмэгтэйчүүдийн төлөв одоо мэдээллийг өргүүлэх тал дээр ажиллахаар мэдээлэл өгөхөөр одоо ингээд сууж байна. За тэгвэл өнөөдөр ингээд бүгдээрээ гарцгаая тий. Сарын дондоо бид нар нөгөө аймгийн орон нутгийн сонгуульд орох мөрийн хөтөлбөр аудитыг батлуулах хэрэгтэй. Тэгээ энэ мөрийн хөтөлбөр боловсруулахад ажлын хэсэг гарцаа ажиллаж байгаа. Тэгээ гол нь нөгөө мөрийн хөтөлбөрийг хэдэн хүн суугаад хийхтэй гол нь биш. Ард иргэдээс саналыг авч тусах хэрэгтэй. Тэгэхээр ойрын нэг хугацаанд энэ онцгой дэглэм тогтоосон өсөлт байдалтай уялдуулаад маш цомхон ийм одоо нөгөө зохион байгуулалтыг хангаад иргэдээс мөрөгт оруулах санал авах ямар одоо
боломж байна. Тэгээд энэ дэр алтантай төлөвлөж ямар байр суурьтай байна. Одоо тэгээд улсын хурлд орж байгаа манай ардсан намын бас мөрийн хөтөлбөр байгаа шүү дээ. Тэрнтэй бас ойрхон бас дүцэх ёстой л да. Намын мөрийн хөтөлбөртэй зарлагдана. Энэс биш хаа хамаагүй санаанд орсон юм бол таажаад байж болно. Тэгээд айд болох нөгөө хуулийн хүрээнд ройзерчгүйгээр эргээд дараа нь асуудал болохгүйгээр ажлаа урьдчилуулах талаас нь ажиллая гэж бодлоо. Тэгэхээр ардсан нам бол мөрийн 20 оныхоо мөрийн хөтөлбөрийг боловсруулахдаа иргэдээс санал авлаа л да. Тэгэхээр бусад намуудаас бас одоо харьцуулахад бас энэ маш олон иргэдийн санал тусгагдсан болоо гэж бодож байна. Дорнод аймгийн иргэд хэр идэвхтэй саналаа өгсөн бэ? Дорнод аймгийн иргэд ер нь бол бидний харж байгаа нэг 6,000 гаруй иргэн бичлэн саналаа өгсөн байлаа. Иргэд чөлөөтэйгээр саналаа өгж улс төрийн намын бодлого тусгуулна гэдэг бол яг нөгөө бодлогын байх, улс төр зэгцтэй байх, төрийн бодлого зөв байхын хамгийн ихний суурь байхгүй юу? Иргэд нь идэвхтэй улс төрийн институтээрээ дамжуулаад саналаа өгдөг. Тэр санал нь намын бодлого тусдаг, намын бодлого нь төрийн бодлого болдог. Энэ дамжлагын хамгийн суурь нь энэ иргэдийгээ сонсдог, иргэдээс саналыг авдаг энэ процедур манай намдаар их идэвхтэй хэрэгжиж байгаад би баярлж байгаа. Одоо бид 2020 оны орон нутгийн сонгуульд Дорнод аймгийг хөгжүүлэх арчилсан намын одоо мөрийн хөтөлбөр, сонгуульд оролцох мөрийн хөтөлбөр боловсруулж танилт аудитэд өгнө. Эннийхээ өмнө мөн адилхан бид нийт одоо ард иргэдийнхаа дунд бичлэн санал авна. Энэ санал Дорнод аймгийн арчилсан намын орон нутгийг хөгжүүлэх гол одоо мөрийн хөтөлбөрт тусна. Тэгээд эндээсээ төрийн бодлого болж сонгуульд бид нэр болохын тулд өрсөлдөнө гэсэн ийм зарчмаар ажиллаж байгаа. Тэгэхээр иргэд маш идэвхтэй оролцож байгаа. Манайхан ч идэвхтэй ажиллаж байгаа. Тийм мөрийн хөтөлбөр дээр бол одоо манай бодлогын хороод гэж байдаг. Одоо манай аймгийн одоо намын хорооны одоо 143 намын хорооны гишүүн байдаг. Энэ 143 намын хорооны гишүүдээс тухайн одоо өөр одоо тухайн салбарын тухайн одоо мэрэгчлэлтэй боловсрал тэр чиглэлд өөрсдөө саналаа өгөөд тухайн бодлогын хоруудаар одоо тэр мөрийн хөтөлбөр юм дээр сууж байгаа. За мөрийн хөтөлбөрийн хувьд бол одоо бид яг одоо нэг орон нутгийн одоо сонгуулийн болоогүй байна. Тэгэхээр бид мөрийн хөтөлбөрийн одоо юу бол одоо яг одоо гаргаж тавих боломжгүй. Мөрийн хөтөлбөрийн одоо иргэдээс одоо санал авах. За одоо яг өрхийн амжилтыг дэмжихийн тулд яг юу эрхлүүл өрхөд эрэхтэй байх юм те. Ингээд бүх одоо юу гэдэг салбар салбарын бодлогын хороод ингээд сууж чинь. Тэгээ энийг нам дээрээ одоо бид төвлөрүүлээд нэг мөдсөн одоо мөрийн хөтөлбөртөө мэдээж төв намаас гаргаж байгаа мөрийн хөтөлбөртөө уялдуулж ингэж мөрийн хөтөлбөр гаргах хэрэгтэй. Тий. Тэрнээс одоо бол одоо юу гэдэг яг тийм мөрийн хөтөлбөрийг одоо ингэж гаргана гэдэг нь бол одоо сонгуулиар мөрийн хөтөлбөр гаргаж байгаа. Одоо бол заалах болов. Намын бодлого үйл ажиллагаа ер нь юунд чиглэгдэж байна? За одоо жил гарны хугацаанд бас гол анхаарлаа төвлөрүүлж ажилласан зүйлийн талаар ярил. За нэр үнэхээр завгүй өдөр байна. Завгүй өдөр гэхээс илүү завгүй цаг хугацаа байна. Ягаад гэвэл улс төрийн намын гол зорилго бол сонгуульд амжилттай оролцож бодлогын өрсөлдөөнөөс яалтаа байгуулж тэр төлөвлөсөн бодсон зүйлээ ажлаа хэрэг болгож хэрэгжүүлж энэ нутаг орныхоо төлөө улс орныхоо төлөө үр дүнтэй ажиллах ийм л одоо үндсэн чиг зорилготой ажилладаг учраас бидний хувьд бол маш хариуцлагатай ийм цаг үе ирж байгаа. Тэгээ энэ цаг үед одоо дэлхийн нийтийг хамарсан ийм өвчин дахал гарч байгаа нь өөрөө магадгүй бидний өмнө нь тохиолдож байгаагүй ийм шин сорилт байх шиг байна. Энэ сорилт нь өөрөө өнгөрсөн цаг хугацаанд болсон сонгуулиуд шиг сурчлагыг яг яаж явах ёстой юм. Сонгуулийн санал хураах заагвар хэм баяг ямар байх ёстой ингээд бид нарт үнэхээр энийг нөгөө өөрөөр нэг харах илүү хялбар байдлаар илүү нөгөө үр дүнтэй байдлаар зохион байгуулах юм боломж олцоог магадгүй олох юм шиг байна. Тэгээ энийг сөрөг тал гэдэг юм уу хэцүү байдал гэж харахаасаа илүү магадгүй бид нарт шин сорилт тэрнээс шин гаргалгаа шин зөв хандлага ирээдүйд тогтох боломж гэж бас эргээр харах хэрэгтэй гэж бодож байгаа тий. Тэгэхээр энэндээ тохирсон байдлаар намынхаа өдөр тутмын ажиллагааг төлөвлөж намынхаа бодлого чиглэлийг танилцуулах чиглэлээр л одоо өдөр шөнөгүй ажиллаж байна. Гол анхаарлаа хандуулж
хийсэн ажлууд одоо өнгөрсөн 4 жилийн хугацаанд бодлогын нам болж шинжлэгдлээ шүү дээ тий. Тэгэхээр энэ хугацаанд намын гишүүдэд энэ бодлого үйл ажиллагаа чиглэлээ яаж таниулав? Ямар ажлууд хийв? Бодлогын нам гэдэг бол бодлогоо тойрч эвлэлд нэгдсэн намыг л хэлдэг. Албан тушаал гэдэг юм уу даргаыг тойрч эвлэлд нэгдсэн нам бол урт настай байж байх боломж байхгүй. Энэ замыг бас арчилсан нам өнгөрсөн хугацаанд тойроогүй туулаад гарсан. Олон фракц тоогддог байлаа. Яг бодлого гэхээсээ илүү эрх мэдэл албан тушаалын төлөө, суудал кодын төлөө ингэж сөргөлдөөнтэй байдал удаан хугацаанд үргэлжилсэн. 2017 оноос ер нь бол арчилсан намын бодлогын шинжилэл, намын шинжилэл бол нэлээд бас өвчтэй зохион байгуулагдаж тодорхой үр дүнд хүрсэн. Тэгэхээр энийг бол би бас улс төрийн нам Монголын улс төрд бас шинж шиг боллоо. Мэдээж энэ алдаа оноо байгаа тийм. Гэхдээ арчилсан намын гаргаж тавьсан энэ түүжээлж яваа. Нам ямар байх хэвээр, улс төрийн нам яаж шинжлэгдэх хэвээр, яаж бодлогын нам байх хэвээр юм бэ гэдэг дээр санаачлаг гаргаад зориг гаргаад ажиллаж байгааг нь бусад улс төрийн хүчнүүд ч гэсэндээ бас энийг одоо арчилсан намын автортай гэж харахаасаа илүү бид энэний араас явах хэрэгтэй байна гэж шинжлэгдэж бодлогынх байх хэрэгтэй л гэж бодож байгаа. Тэгээ өнгөрсөн одоо хугацаанд аймгийн намын хувьд бол яа харахгүй бид нэр шинжилгээг гол одоо зорилгоо болгож ажилласан. За мэдээж одоо энийг манай арчилсан намын төв намаас бас бодлогын түвшинд нэлээд дэмжиж зүүн бүсийн одоо залуучуудын чуулга уулзалтыг 19 онд Дорнод-АН аймагт зохион байгууллаа. Бүсийн чуулган зохион байгуулахын ач холбогдол өөрөө ерөөсөө энэ намд гэхээсээ илүү энэ аймагт байгаа залуучуудад улс төрийн соёл гэж юу юм? Улс төрийн оролцоо яг юунд ач холбогдолтой байдیں۔ Залуучууд улс төрд орох оролцоогоо нэмэгдүүлнэ гэдэг бол улс төр хий гэсэн үг бас нэг талаасаа биш. Шууд утгаараа. Нөгөө талаасаа сонголтонд хариуцлагатай бай. Сонгуульд оролц, тийм ээ. Улс төрийн эрхээ буюу сонгогдохоос гадна үг хэлэх, бусад эрхээ эдлэх чамд ийм боломж байна гэдгийг энэ зүүн бүс болон Дорнод аймгийн залуучуудад, Дорнод аймгийн сонгогч нарт ойлгуулах гэсэн ийм хүслээр мэдсэлтэй шин давалгаа гэсэн ураатай ийм чуулган зохион байгууллаа. Арчилсан хувьсгалын 30 жилийн олж 30 жилийнхаа алдаа оноог дүгэн цэгсэн маш олон арга хэмжээнүүд зохион байгуулагдсан. Дорнод аймгийн хувьд та бүхэн хэрхэн энэ одоо түүхэн өдрийг тэмдэглэж өнгөрүүлвэ? Зориг агснараа дорнодчууд бахархдаг. Яагад гэвэл арчлалын алтан хараацай бидний энэ нутаг орноос төрж орсон бас гайхамшигтай тийм тод хүмүүний нэг. Тэгэхээр бид бол зориг агсныг утсан ч тэр эрхчлөөд олон ястан байна. Бараг үзэмчин халах бүрээд гээд энэ дорнодчууд ер нь бол арчлалыг хүсэмжилсэн, арчлалд илэгтэй байдаг нь өөрөө ерөөсөө нэг талаасаа тэр тод хүний өрнөлөө байгаа бах. Нөгөө талдаа магадгүй одоо тэр хил сэрэг хэлмэгдүүлэлтэд маш их өртөж ийсэн бүрээ зоны тэр нэг эрх чөлөөнд хайртай байдаг энэ зарчим нь магадгүй өнөөдөр арчлалын гол амин сүнс нь нийцдэг учраас би бол дорнодчуудыг илүү арчлагч нар байдаг. Тэр ч утгаараа 30 жилийн өмнө Монголд арчлалын салхи сөөлзөж арчилсан үйл хэрэг эхлэхэд дорнодчууд, дорнодын залуучууд бас их шин сорхогоор хүлээж авч түүчилж оролцсон гэж боддог. Ер нь бол өргөн дэлгэр тэмдэглэхээсээ илүү хүн болгон энэ арчлалын үнцнийг ойлгож энийг нөгөө амьдралдаа энэ арчлалаар надад юу наалтсан бэлээ? Би юу олж авсан бэлээ гэдгийг мэдрүүлээд өнгөрөх нь ер нь ямар ч ойн арга хэмжээний гол ач холбогдол байдаг. Тэрнээс биш баяр тэмдэглэж ингээд найр наадам ихтэй яг чухал биш гэж одоо намын даргын хувьд ч тэр яг хувь хүнийхээ хувьд бодож явдаг юм. Тэгээд тэр одоо утгаараа бол бид Монгол даяараа энэ арчлалын үнцнийг бол бас нэг өөрөөр харж эргэж санаж сэрсэн бахаа л гэж бодож байгаа. Эргчлөөд ардчилсан Монгол улсын нийт иргэдтэй ардчилсан нам байгуулагдсны түүхт 30 жилийн ойн мэндийг хүргэе.
одоо ардчилсан нам бол сөрөг хүчний үүргийг гүйцэтгэлээ. Тэгээ аймгийн хувьд бол та бүхэн сөрөг хүчнийхээ үүргийг хэр гүйцэтгэх вэ? Ер нь Дорнод аймгийн одоо энэ 4 жилийн хугацаанд ер нь хэр хөгжив? Сайн ч вэ, муу ч вэ манай танахаас илүү хийсэн ажлыг хийснээр нь хийж чадаагүйг нь хийж чадаагүйгээр нь ярих хэрэгтэй. Энэ бол олон сөрөг хүчин гэхээсээ илүү Дорнодын хөгжилд хэрэгтэй. Шүүмжлэлгүй байна гэд тэр бол сайн гэсэн үг бас биш. Миний хувь хүний болон аймгийн ардчилсан намын байр суурь бол бид энээс илүү хөгжих боломж байсан уу гэдгийг л хардаг. Амьдралын таатай орчин, хөдөө орон нутаг, сум орон нутагт иргэдийн ажлын байр, сум орон нутагт амьдралын чанар, өрхийн орлого бодтойгоор яаж нэмэгдсэн бэ гэдэг ингээд бодох юм бол бас хангалтгүй юм маш их байна. Тийм нэг далаацтай алс их харсан шийдвэрүүд бас гарсангүй да. Илүү одоо юу гэдэг өнөө маргаашаа арга заасан ийм шийдвэрүүд бол гарлаа. Ардын намын ажил нь ямар хэмжээнд одоо үнэлэгдэж байгаа юм. Үнэхээр одоо мөрийн хөтөлбөрөөрөө нөгөө нэг үлээ хамтдаа яа юм лээ. Хамтдаа хөгжиж гисэн. Үнэхээр хамтдаа хөгжиж чадж ийн үгүй тийм ээ. Дээрэс нь барилга байшин барьж, косметик хийж, төв байгуулалт хийж байгаа нь үнэхээр хөгжлийн асуудал мөн биш. Тэгээд миний харж байгаагаар бол бид одоо намынхаа удирдлагын түвшинд ярьж байна. Дорнод аймгийн хөгжил бол байшин барилгад косметик засвар хийгээд байшин барилга нэмж бариад энэ бол хөгжил бас нэг талаасаа биш ээ. Тэ хүнээ эрүүл байлгах, хүнээ боловсралтай байлгах. Өнөөдөр 3 дугаар ангийн хүүхэд 9 жилийн дараа 12 дугаар анги төгснө. Энэ хүн ямар хэмжээний одоо хөгжилсөн чадамжтай болсон хүчин болж гарах юм. За нөгөө талаасаа архиталт эрүүл ах иргэдийн эрүүл мэндийн боловсрол бас нэлээд тааруу байна. Энэ чиглэл рүү яаж ажилласан юм? Ер нь бол нийгэмд ингээд тулгамдж байгаа гол асуудлуудын яг үндсэн суурь нь бол бидний хардгаар ажлын байр гэж харж байгаа. Ажил орлоготой хүн бол өдөртөө ажиллаа хийгээд явна. Архи уух завгүй байх хэвээр. Тийм ээ. Сул жилөөтэй хэсэхгүй байх хэвээр. Тэгэхээр ажил орлоготой байхад яах хэвээр юм бэ гэхээр ажлын байрыг нэмэгдүүлэх. Ажлын байр нэмэгдүүлэхийн тулд ерөөсөө Дорнод аймаг дахь гадны хөрөнгө оруулалтыг л сайжруулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалт хаана ордог вэ гэж. Өгөөжтэй газар буюу хөрөнгө оруулахлаар тэр нь өсөх боломжтой, үр өгөөж өгөх боломжтой тийм газар руу хөрөнгөөрөө урсч яадаг шүү дээ. Тэгэхээр бидний хийх ёстой үүрэг юу вэ? Ерөөсөө хөрөнгө оруулах таатай орчныг бүрдүүлъя л гэдэг. Дотоодын бизнес ч бай, гадаадын бизнес эрхлэгч нар ч бай, ямар нэгэн хэмжээгээр хөрөнгө оруулагч бол Дорнод аймагт хөрөнгө оруулахад эрсдэлгүй юм байна. Ямар ч байсан улс төржилтөөс болоод тийм ээ 4 жилийн настай ингээд үйл ажиллагааг нь зогсоочдгүй юм байна. Ямар ч байсан хөрөнгө оруулалт хийгээд нэг ноосны гэдэг юм уу, махны гэдэг юм уу тодорхой хэмжээний 30-40 хүний ажлын байр бий болгоод бизнесийгээ явж итэл нэг дарга нь орж ирээд хууль бус гэдэг юм уу, зарчмын бус шийдвэр шаардлага тавиад гацаачдгүй юм байна гэдэг ийм одоо нөхцөлийг бүрдүүлнэ гэдэг бол нөгөө миний яриад байгаа хөрөнгө оруулалтын таатай орчныг хэлээд байгаа. Энэ чиглэл рүүгээ л ер нь ажиллах хэрэгтэй юм байна. Энээс шалтгаалаад олон асуудлууд шийдэх боломжтой гэж байгаа. Хоёр дахь юм нь бол илүү томоор асуудлыг харъя гэж байгаа. Бид Хятад, Орос гэсэн энэ хоёр худалдаа эдийн засаг улс төрийн маш нөлөө бүхий хоёр улстай зэрэг хилж байгаа Монголын хамгийн таатай бүс нутаг бол Дорнод байхгүй. Наан ч бид нар санаачлагтаа оролцсомоор байна. Бид нар яах вэ? Яавал биднэрт өгөөжтэй байх юм. Гэхдээ энэ бол дээд түвшиндээ 3 улсын хэлцээрээр хийгдэх. Гэхдээ бид нар санаачлагыг гаргах хэрэгтэй, идэвхтэй байх хэрэгтэй, тийм ээ. Ер нь олон улсын харилцаанд идэвхтэй байх нь өөрөө хамгийн чухал үзүүлэлт гэж би одоо хардаг. Дөрөвдүгээр баг дээр бүр бүтэн мос реакц юм байна шүү. Тийм. Бүр яг энэ төлөөлөлгүй байгаа дээр нь дээрээс нь бүр
давс нэмж байгаа юм шиг одоо бүр энэ юм. Төлөөлөгчийн тоон хүртэл. Тий. Их хурл төлөөлөгчгүй, аймагт төлөөлөгчгүй. Тийм ээ? Тэр олон хүн. Тэгс мөртлөө хамгийн олон хүн юм байна. Баггүй. Энэ дээр Бидээс гаргалгаа өөрөлдөлтөөр маяг зөв тусгаж өгөөд. За. Тэгээд хэрвээ 3 төлөөлөлттэй байсан бол нэг төлөөлөл хингааш асуудал 2 ээж гараад өчгөж ярилж одоо ганцхан багцсан. 4-5 мянган хүн. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан болдог танхимаас үргэлжлүүлж байна. Манай нэвтрүүлэгт оролцож байгаа нэг оролцогч бол Дорнод аймгийн Арслан намын дэд дарга, Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч, Чулуун хороод сумын засаг дарга гэрэлтэд оролцож байна. Тэгэхээр бид өглөө бол сурвалжлагаар бас намын бодлого чиглэл үйл ажиллагаатай холбоотой мэдээллүүдийг түлхүү хүргэсэн. Тэгэхээр би одоо өнөөдөр бол танаас бас Чулуун хороод сумын талаар бас тодруулъя гэж бодож байна. Чулуун хороод сумын засаг даргаар хичнээн жил ажиллав. Тэгээ сум ер нь хэр хөгжиж байна. Юун дээр гол анхаарлаа хандуулж ажиллав. Чулуун хороод сумын засаг даргаар одоо 2020 он гэхэд би 12 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд яг сум бол цаг үеэ дагаад нийгмээ дагаад хүний хөгжил нийгмийн хөгжлийг дагаад бас тодорхой өөрчлөлт 2008 оныг бодвол өөрчлөгдөж шинжлэгцээр ирж байна. Тэгээ одоо бол миний хувьд бол сумаа бас бусад одоо Монгол улсын сумдтай адилхан тодорхой хэмжээнд одоо бас акц дэвшил гараасаа хөгжлийн одоо бас тодорхой төвшөнд хүрээсэй гэсэн хүслэр эмнэлзлэр төрөөс үзүүлж байгаа бодлого шийдвэрийг бас иргэдэд тэгшүртэмжтэй хүргэхийн төлөө тодорхой асуудлуудыг нь бас түргэн шуурхай шийдэхийн төлөө бас л одоо өөрийнхөө цаг зав бололцоо бүх нөхцөлийг хангаж ажиллаж чадж байгаа л гэж би харж байна л да. Тэгээ ер нь бол яг хөө сүүлийн үед хийж байгаа ажлуудыг бол мэдээж одоо тэр үедээ гэх юм бол харьцуулах юм бол бас хийгдсэн ажлууд олон байгаа. Одоо жишээ нь 2008 онд төвийн эрчим хүчинд холбогдоогүй бараг ганц сум Монгол улсын хэмжээнд манай сум байсан бол өнөөдөр Дорнод аймгийнхаа хэмжээнд одоо нэгдсэн сүлжээндээ холбогдсон байж ах жишээтэй бетонын гүүрийн асуудал гэдэг одоо бас олон жил яригдсан асуудлууд одоо өнөөдөр биелэлээ болох шатандаа орцсон одоо өнөө жил эхний ажил нь хийгдэж явах. За мөн одоо хүүхд залуучуудыг чөлөө цагаар зөв боловсон өнгөрөх спорт заалны ажил гэхэд өнөө жил одоо бас ашиглалтанд орно гэдэг хүлээлгэж өгнө гэдэг бас ажиллаж явах жишээтэй олон ажлууд. Ер нь бол яг зүгээр миний өөрийн мань бодлоор бол сумын гэдэг юм уу эсвэл Монгол улсын одоо ирээдүйн хүүхдүүд одоо хүүхдүүдэд хандсан одоо хүүхдийн хүмүүжилд хандсан олон ажлуудыг зохион байгуулж хийж чадаж хүүхдүүд маань зөв төлөвшөл зөв хүмүүжилтэй иргэн болж төлөвшвөл одоо улс орны маань ирээдүй хөгжил дэвшил хүний хөгжлөөс одоо шууд хамааралтай учраас энэ талыгаа голцоо одоо барьж хамтран одоо зүтгэгч нартайгаа хамтарч ер нь бол сумд одоо олдож байгаа боломж нөхцөлийг хүүхдийн төлөө хийж хэрэгжүүлэх ажил руу хандуулж ажилтаа гэж хэлэхэд бол болно. Тэгэхээр таны хувьд бол төлөөлөгч бас тэргүүлэгчийн хувьд бол энэ одоо сая энэ сүүлийн 4 жилд аймгийн хөгжилд одоо нөлөөлөх үз ямар шийдвэрүүд гарваа? Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 35 хүний судалтай. За эндээс одоо хөдөөгийн 13 суманд бол тойргоор нэг төлөөлөгч, аймгийн төв дээр одоо 22 мандаттай. Ингээд нийлээд 35 төлөөлөгч аймаг орныхоо одоо хөгжлийн бодлогыг тодорхойлох тийм ээ. Цаашдын одоо хөгжлийн чиг хандлагыг одоо шийдэх ийм ажлуудыг чиг үүрэг болгож одоо төрийн байгууллагуудад бодлого шийдвэрээ хөргүүлж ингэж ажилладаг байгаа, хянж ажилладаг байгаа. Тэгээд аймгийн хэмжээнд бол хийж байгаа олон ажил байгаа боловч бас одоо цаашдаа хийхээр төлөвлөж байгаа, бодож байгаа гэдэг юм уу те бид нар арай одоо илүү дээр байлгахын одоо бас нэг тодорхой үндслүүд олон зүйл дээр ажиглагдаж харагдаж байна л да. Ер нь бол бас бид бол аймгийн иргэдийн төлөөлөгчд арчилсан нам 8 одоо төлөөлөгчтэй одоо бүлэгтэй.
За яг хөө ерөнхийдөө хит одоо цонх гэсэн үг. За одоо ялсан намын бодлого шийдвэрийг бас мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бид бас одоо хяналттай. За бас одоо бас боломжийн хэмжээнд ажиллах нөхцөл болцоог хангаж өгөх үүднээс одоо өнгөрсөн жилүүдэд бол одоо тэр болгон одоо гараад гудамжинд гараад бахараад гэдэг юм уу те бас ажил үйлчлэгийг нь зогсоох гал ингээд яваагүй. Яг хөө одоо ингээд харахаар сонгуулийн одоо бас хугацаа төглөө. За бид одоо бас өнгөрсөн хийсэн ажлууд эдийн өхний одоо мөрийн хөтөлбөрийг ингээд харахаар биелээгүй байгаа. Одоо өнөөдөр 82.7% та гэдэг ч юм уу одоо ингээд 80 гаруй хувьтай 90-30 одоо хувьтай биелцсэн гэдэг одоо эдэн маань ингээд мөрийн хөтөлбөрөөр танилцуулж дүгнэж юм тийм ээ. Тэгтэл өнөөдөр Дорнод-АН аймагт одоо эдний маань хийн гэсэн тийм энэ одоо нөхдүүдийн энэ зорьсон ажлууд нь үнэхээр одоо тийм ард иргэдэд хүрсэн ажил юм уу? Үнэхээр одоо ард иргэд энэ одоо мөрийн хөтөлбөрийн биелтийг хүлээн зөвшөөрч байгаа мó гэж харах дээр үнэхээр одоо бас ард иргэд бол чамлалттай гэж одоо хэлж байна. Яг хөө зүгээр хараад хэлэхэд бас нэг өөр. Иргэдэд хүрсэн хүнд хүрсэн ажил гэдэг бол бас нэг өөр шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол одоо харьцангуй чамлалтай байна л гэж харахаар байна. Тэгээд хамгийн одоо сүүлийн нэг жишээгээд харъя л да тийм ээ. Тэгээд үнэхээр нам болж одоо мэдээж сонгуульд ордог нь одоо энэ хууль нам дөрөв Монгол улсад мөрдөгч байгаа юмнууд байна. Гэлээгээд иргэдийн эрх ашигаас давсан одоо намын бодлого шийдвэр гэж байж болохгүй шүү дээ. Нам гэдэг чинь учир утга нь одоо иргэдийн төлөө бодлого шийдвэрээ оролдуулж өрсөлддөг болохоос биш намын шийдвэрийг одоо иргэдэд тулгадаг тийм юм гэж байж болохгүй тийм ээ. Гэтэл өнөөдөр хамгийн сүүлд болсон жишээ нь 4 сарын 29-ний өдөр болсон одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар тойрог мандатын хэмжээг одоо сая тогтоолоо. Тэгээ энэнд одоо олонхоор одоо төвч төрж асуудалд хандж байгаа явдалд одоо арчилсан намын одоо бүлгийн зүгээс гэдэг юм уу тэргүүлэгчдийн зүгээс арчилсан намын зүгээс маш их харамсаж байгаа. Шинээр одоо нэг засаг захиргааны нутаг засгийн нэгжийн тухай хуулиар 22 оны 1 сарын 1-ээс эхлээд нэг нам бус гэж байна орон нутгийн сонгуулиудад тийм ээ. Тэгтэл өнөөдөр эдгээр яаж юм гэхээр энэ мянган айлын орон сууц баригдана гэдэг одоо чиглэлийг үндэслэл болгоод захын дүүргүүдийг хөгжүүлнэ гээд саяны одоо тэр 2 мандатыг одоо яг өнөөдрийн байдлаар бол өөрснийхөө эрх ашигт нийцүүлээд шууд одоо 3 1 2 руу өгч байгаа. Намын одоо өөрсний эрх ашигыг харсан ийм ажил болж байна. Аймаг орны эдийн засаг гэдэг юм аймаг орны одоо эрх ашигыг харсан бол 4-р баг энэ 2-р баг дээр энэ асуудлуудад цэгцлэх энэ 4 жилийг одоо энд илүү их одоо ач холбогдол өгж энд мандатыг нэмж өгөх шаардлагатай байтал одоогоор юу ч шийдэггүй байгаа зүгээр төлөвлөлтийн шатанд явж байгаа энэ ажлыг одоо хийн гэдэг үндэслэл худлаа гаргаад тэгсэн мөртлөө газар нутгийн одоо хэмжээ тааруулж хийж байгаа. Үнэхээр тийм юм бол 8-р баг. Гэхдээ одоо хуулинд хүн ам газар нутгийн хэмжээг одоо харьцуулж мандатын тогтооно гэсэн байна. Тэгэхээр газар нутгийн хэмжээгээр гээд өөрснөө саналаа оруулсан мөртлөө тэгвэл одоо 2 мандата тэр 8-р баг юм уу 5-р баг дээр нэмэх хэрэгтэй байлаа. Тэгтэл тэгсэнгүү. Хүн амаараа одоо хэрүү тогтооно гэвэл 4-р баг 4420 хүн 2-р баг нь 3700 удаа гарan хүнтэй энэ 2 баг дээр мандатаа нэмсэнгүү. Тэгэхээр айл айлны хангахгүйгээр яагаад энэ 2 баг дээр одоо хууль зөрчиж захын хөгжлийг одоо харж байна гэдэг иймэрхүү байдлаар хандаж 1-3-р баг дээр одоо нэг тойрог мандат нэмж одоо шийдвэрлсэн явдал нь энэ бол шударга биш явдал байна. Иргэд одоо сонгогчдын одоо эрхийг ноцтой бараг зөрчсөн ийм асуудал байна гэдгийг бол би зөвхөн хариуцлагаар хэлж байна. Иргэд бол маш их бухимдж байна. Ялангуяа 4-р баг, 2-р багийн иргэд маш их бухимдж байна. Тэгээ энэ бухимдал одоо бас тодорхой төвшөнд гомдлуулж гарах байх гэж би бодож байна. Мөн одоо бас манай тэр багт амьдардаг намын гишүүд ч одоо биднийг одоо ямар хариуцлагагүй шийдвэр гаргах ч юу, яагаад та нар энэ дээр дуу хоолойгоо гаргахгүй байна гэдэг юм уу те. Ийм одоо хариуцлага нэгсэн олон асуудлуудыг ярьж байна. Тэгэхээр бид одоо энийг бас мэдээж асуудал болгож ярих хэрэгтэй болох байхаа. Энэ дээр бол одоо тодорхой хэмжээнд бид улс төрийн байгууллага ийм юм дээр одоо бид уурч одоо шударга үнний асуудлыг ярихгүй юм бол одоо юун дээр одоо дуурах уу гэдэг асуудлыг ярьж ин л та бидний хувьд бол Юмжаагийн зэдэн болоор бол харахгүй Монголын магадгүй дэлхийн хүн. Гэтэл тэр хүний алдар гавьяа үйл хэргийг овсынхан бол яагаргүй өвчилж шүү дээ. Манай хүн. Гэтэл зориг өөрөө асар том тэр одоо эрхчлөөний үзэл санааны түүчийг болж явж исэн үнийг яагаад ордынхан өмчилж тэр үнээр бахархаж те байхгүй байна. Энэ юмнэр л одоо бид нэр их сайн ажиллах хэрэгтэй юм шиг.
Бидний сурвалжлага захин гүр компани дээрээс үргэлжилж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэгт оролцож байгаа Дорнод аймгийн Арсан намын дэд дарга ган тулга одоо энэ компани үйл ажиллагаатай бас танилцж байгаа сурвалжлагын үзэгч та бүхэндээ хүргэж байна. 2005 онд байгуулагдсан. Банк байгууллагатай компьютер худалдаа засварын чиглэлээр байгуулагдаад одоо үйл ажиллагаа бас өргөжөөд хэвлэлийн үйл ажиллагаатай бас худалдааны үйл ажиллагааг нэмэгдээд явж байна. Тэгэхээр нийт хичнээн ажилтнтай. Одоо 4 ажил, нийтдээ нийлээд 4 байдаг юм дөө. Үйлдвэрлэлээ өргөжүүлэх талаар ер нь ямар ажлууд хийгдэв? Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэх сангаас ер нь зээл авч чадсан уу? Зээл авах гэж хөөцөлдөж үзсэн үү? Хорны үйлдвэрийг бас нэг байгуулах гэж бас үзчихсэн. Энэ байдлаар ч жижиг дунд үйлдвэрлэлийн евро зээл рүү бас хандж илээсэн. Хандаад очиод ингээд шаардлага бол нөхцөл байдал нь ер нь манай ер нь компьютерийн чиглэлээр нэх айхтар тийм нөгөө дэмжлэгүүд ер нь орон нутгийн юмд байдаггүй юм байлаа. Тэгээд яг үйлдвэрлэлийн чиглэлээр гээд очиод ингэнгүүт шаардлагууд нь жоохон бас хүнд нөхцөл санагдсан. Барьцаа хөрөнгө ч юм уу зээлийн хэмжээний. За зээлийн хэмжээний барьцаа хөрөнгөнгүүд одоо бид нар чи хамаг барьцаа үйл ажиллагаа хийхин тулд хамаг байдаг юу л барьцаалж болох нь бүгдэнд банк руугаа авчаал өгсөн зээлээ авцсан л байгаа. Дахиад тэнд нь жижиг дунд үйлдвэрийн хэмжээний барьцааг өнгөт бид нар бас тэр юм хомсдолтой юм байхгүй болчихж байгаа юм байна л дээ. Өнөөдөр одоо юу гэдгийг энэ коронавирус одоо энэ юм бол аль одоо хувийн хишил эрхэлж байгаа хүмүүс л бүгд нөлөөлж байна те. Танай одоо байгууллагын хувьд хэр нүдэ яаж нөлөөлж байна? Нөгөө сургууль, соёл одоо энэ бичиг хэргийн ажлууд ингээд байгууллагад амарчгаар энэ төрлийн үйлчлэгнүүд нь ер нь бол байхгүй болчихж байгаа. Тэгээд өдрийн орлого ч юм уу ер нь эрс буурах ч юм уу. Тэгээд иймэрхүү юмуд ер нь бол эрс мэдэгдээ ер нь хацсангаа мэдэгдээл явж байна л да. Ер нь бол одоо нөгөө мэдээж бид нар ч одоо бизнес эрхэлж байгаа жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүс бол банкнаас зээл авч үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ энэ одоо банкны одоо энэ зээл одоо аваад яаж байгаа энэ сарын төлөлтгөл одоо мэдээж сулгамж асуудал энэ зэрэг байна. Танаа дээр бол одоо хэр яаж авч байна. Ямар ч байсан сая яг нь 6 сараар хойшлуулах гал ярингууд нь бид нар бас баярлсан л да. Зээлийг хойшлуулах гал ашиггүй да бас нэг зээлгүйч гэсэн юм шиг бас нэг жоохон бараа таваар да яач гээд ясам дээр зөвхөн 6 сонсоод одоо банк дээр очингууд манайх тийм байхгүй ирээгүй гэж байгаа юм. За тэнгуут нь хүмүүсээс сонсонгууд баг хойшлуулангууд төлбөр нь илүү нэмэгдчихэв гэж байгаа. Одоо 20 саяг төлөх байсан бол одоо 23 сая болох ч юм уу ямар нэг хэмжээгээр ингээд нөх хойшлуулснаасаа болж байгаа тэрний төлбөр нэмэгдэх гэж юм. Тэг хүүний хүү ч юм уу одоо мэдгүй яг тэрийг нас сайн мэдгүй байна. Тэгэхээр тиймэрхүү болохоор бас яаж хийгээд одоо яаж гисэн ингээд ер нь зээлээс зээлийн хооронд л одоо энэ зээлийн төлөлд дуслаад дараагийн зээл нь одоо эхэллээ. Энийхээ мөнгөийг цуглуулж эхлэх хэрэгтэй ч юм уу. Яг ер нь жижиг үйлдвэрийн бүгд ирээжлэх нэг иймэрхүү л ер нь байдалтай байцгааж гал гэж бодож байна. Бидээс хахад энэ Дорнод аймаг бол миний мэдж байгаагаар бол махны үйлдвэртэй, гурилын үйлдвэртэй, хүнсний үйлдвэртэй те маш олон үйлдвэр том үйлдвэрүүд байгуулагдчихсан үйл ажиллагаа маш сайхан явж байна. Одоо хивс гэхэд Чингис хивс бол те брендлээсэн штэ Дорнод аймгийн бол те. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийн үйл ажиллагаа энэ аймагт энэ үйлдвэрийг дэмжсэн бодлого хөтөлбөрүүд юу нь яаж хэрэгжиж байна? Тий, одоо бол юу гэдгийг яг хувийн хвшлийнх нь л одоо өөртөө яг одоо тий өөртөөхөө л одоо болцоо нөхцөл боломжоор зээл авал банкнд хандаал тэгэл янз бүрийн байдлаар одоо байгаа одоо юм байр сав байдаг юм тэрийгэ зараад ч гэдэг юм ингээл жижиг одоо дандаа тийм жижиг дунд бизнесээр л явж байна л да. Хуучин бол одоо юу гэдгийг мэдээж одоо 90 оноос өмнө бол Дорнод аймгийн хувьд бол одоо мэдээж одоо бүх үйлдвэрлэл байсан хүнсний кабинет тий юуны хувьд одоо хевс түрүүнд ярьлаа ноосны үйлдвэр мах кабинет гэл бүхэл одоо үйлдвэрлэл байдаг байсан. Тэгээд 90 оноос хойш зах зээлийн нийгэм шилжснээс хойш энэ үйлдвэрүүд бүгд байхгүй хаалгаа байвал зарим нь одоо юу гэдгийг нуухан нураад зарим нь одоо бүр үйл ажиллагаа байхгүй одоо юм байдалтай болсон. Аймаг орон нутгаас бол одоо томоохон үйлдвэрлэл рүү хөрөнгө оруулалт дэмжиж юм уу төр хувийн хвшил одоо ингээд дэмжиж ингэж байгаа нөхцөл болцооч байхгүй дэмжсэн зүйлж байхгүй бол ингээд явж ил даа өнөдр. Манай нэвтрүүлэг Дорнод аймгийн Арсан намын төв байран дээрээс үргэлжилж байна. Нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогч Арсан намын дэд дарга ган тулга оролцож байгаа. Тэгэхээр сая бит хоёр бол жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа одоо үйл ажиллагаатай танилцаад ирлээ. Ер нь Дорнод аймагт ер нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ер нь хэр олон байна вэ? Энэ салбар ер нь хөгжих боломж байна уу? Тий, яг манай Дорнод аймгийн хувьд бол 83 мянган хамтай. Одоо юу гэдэг нь бусад аймгийг бодох юм бол харьцангуй төвлөрсөн одоо хотччихсан аймаг 60% нь одоо аймгийн төв дээр амьдарч идэг. За дээрээс нь дэд үтс бол хөгжсөн. Дулааны цахилгаан станцтай тийм ээ. Дулааны цахилгаас нөгөө 32 мегаваттын
цахилгаан станцд үйл ажиллагаа явуулдаг. Одоо орон сууцсанд төвлөрсөн одоо шогнод холбогдсон ч гэх юм. Ингээд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх одоо бүрэн боломжтой болцоод зах зээлийн хувьд ч гэсэн бас боломж байгаа. Одоо бизнесийн нөхцөл байдал бас нэлээд хүнд байдалтай болсон байна. Зарим иргэдийн хувьд бол бас ярьж бид одоо бас уулзлаа. Тэгэхээр өнөөдрөөс банкны зээлтэй, банкнаас зээл авсан, за үйл ажиллагаа нэлээд доголдсон. За дээрэс нь одоо 20 цэрийн дэглэмтэй холбоотойгоор орлого бол нэлээд муутсан гэж байна. За зарим одоо ажилчтай бол одоо цомгохдохоос өөр аргагүй байдал төр хүрлээж гэдэг юм тий. Ийм нөхцөл байдал бол үнэхээр тулгарсан байна. Тэгээ банкныхаа зээлийг одоо яг хугацаанд төлөх одоо хэмжээнд хүртэл төлж чадахгүй. Зарим нь бол одоо юу гэдэг түрээсийн байранд үйл ажиллагаа явуулж байдаг бол түрээсийнхээ одоо юу төлбөрийг хүртэл чадахгүй гэдэг юм. Ийм нөхцөл байдалтай болж байгаа төр зур харагдаж байна. Түрүүний ярианд дурж исэн сумдаараа яваад ирлээ гэдэг. Тэгэхээр Дорнод аймгийн сумдын хөгжил ер нь ямар байна? Иргэдэд нь тулгамдж байгаа ямар асуудлууд байна? За яг хуу сумдаар бол яг хуу миний хувьд одоо яг Дорнод аймгийн арслан намын дэд даргын хувьар бол 13 сум хариуцж ажиллаж байгаа. За мэдээж одоо манай намын зарим гишүүд одоо малчин өрхөөр орох те ингээд явлаа. За тэгэхэд бол одоо суманд бол өнөөдөр манай Дорнод аймагт анх одоо ноолуурын гарц гарч эхлэхэд 80,000 төгрөөр 1 кг орлогыг авч эхэлсэн. За тэгээд одоо иргэд бол одоо юу гэдэг ноолуураа 80,000 төгрөөр зарим нь бол өгж эхэлж ирсэн. Зарим нь яг өгөөгүй одоо ямаагаас амж амжаагүй байж л одоо улаан сайд одоо 105,000 төгрөөр ноолуур авна гэдээ одоо мэдэгдсэн. Тэгэхээр одоо нөгөө иргэд маань одоо ноолуураа өгөөгүй маш их иргэд одоо хөдөө малчт бол ноолуураа аваад үлдчихсэн. Тэгээ яг бодит байдал төр өнөөдөр ноолуурыг нь одоо ямар хэмжээнд өрчөд байна. Чихсэн. За булган хөлбөмбөр 2 суман дээр авсан байна л гэхдээ яг би өөр бол газар дээр нь бол очиж үзээгүй. Тэнд одоо авсан одоо байдал одоо иргэдийн одоо ярьж байгаагаар бол сонсоход бол нөгөө ноолуур авж байгааг нь бол одоо нэлээд одоо ялгадаг. За одоо юу гэдэг хичнээн хилийн гасан ч гэдэг юм уу. За энэ ноолуур нь юм байж гэдэг юм. Ингээд нөгөө 10 хил ноолуур өгөх гэсэн хүмүүс маань баг одоо 7 хил ноолуур хэлээр тооцож авдаг ч юм уу тий. Тэгээд одоо нөгөө 105,000 төгрөг гэжсэн бол тэр 105,000 төгрөгөөр аваагүй нэг 90,000 төгрөгөд одоо авсан гэдэг ийм одоо ярьж байна. За дээрээс нь бусад одоо нөгөө энэ хөлбөмбөрийн хоёроос одоо нөгөө сумд ноолуураа аваад одоо мөнгөнд дуусаад ингээ яваад гисэн одоо эргээд одоо мөнгө төгрөгөө авч чад ирж аавна гэж зарим сумдууд дээр очиж аваагүй. За тэр нөгөө ирж аваагүй нөгөө сумдууд нь болонгууд айл өрхөд бол ноолуураа ингээд одоо гашаа савн одоо амбар савнтай гэж очилчихсан. Одоо ноолуураа яахаа мэдэхгүй ингээл ийм байдалтай л өнөөдөр байж юм л та. Яг суман дээр одоо ажиллаж байгаа одоо зарим одоо иргэд минь бол яг өнөөдөр ажлын байр ямар байдаг лээ хомос байдаг. За хоороо одоо хөдөлмөр эхлээд ингээ ихлээр одоо яг нэг хэдэн одоо дэлгүүр байна. За хүнсний дэлгүүр ажиллуулж байна. Дээрээс нь нэг үйлчлэгээний салбарт л одоо нэг өөрсдийн нэг жижиг буудал тэгээд нэг хүнсний дэлгүүртэй нэг ийм нөхцөл байдалтай л явж байна. Тэрнээс одоо юу гэдгийг очруу одоо мундаг одоо орлого олоод тэр үйлдвэрлэлийн төвшин ингээд очихсан. Бас иргэд бол тун цөөхөн чи нөгөө зах зээлийнхээ бас юугаар бас байна л та. Тэгэхээр нөгөө сумын төвд амьдарч байгаа иргэдийн амьдралын төвшин бол бас нэлээд хүнд ийм байдалтай л өнөөдөр нөхцөл байдал харагдаж байна. Тэгэхээр тухайн аймаг бүр өөр өөрийнхөө онцлог тохирсон, байгалийн баялагтай тохирсон ийм аялал жуулчлалыг хөгжүүлэх боломж байна гэж хардаг. Тэгэхээр одоо Дорнод аймгийн хувьд бол гайхуулах зүйл олонтой л аймаг шүү дээ. Тэгэхээр тэр тал руугаа аялал жуулчлалаа хөгжүүлэх талдаа ер нь хэр анхаарсан байдаг юм болоо. Манай аймгийн хувьд бол одоо яг аялал жуулчлалаар түшиглээд ингээд одоо бааз юм бол хөгжүүлсэн ийм одоо юм байхгүй байна. Зун бол одоо нэг буурд одоо нэг үлрэлийн чанартай нэг хүлээж авдаг. Тэнд нэг яг одоо аялал жуулчлалын чиглэлээр одоо тодорхой хөрөнгө зараад ингээд тэр нэг одоо яасан бол яг хувийн хвшлийн хувийн эдийн компаниуд тэнд үйл ажиллагаа явуулж байна. Ингээд нэг зундаа нэг өөр дээр нэг усууд очдог зам харгуу нэлээ муу. Тийшээ одоо явж чад бас нэлээ хол зам туулдаг. Очсон усууд мань нэлээ ядардаг ч гэдэг юм уу. Ингээд бас нөгөө энэ аялал жуулчлалаа дагаад яханд бол бас зам харгуу бас сайн байх шаардлагатай байдаг юм байна лээ. Хувийн хвшил энэ төрийн оролцоо хоёрыг бас зөв талаас нь дэмжиж үнэхээр өнөөдөр одоо юу гэдгийг би ч юм уу та ч юм уу те тэнд хөрөнгө оруулаад энэ аялал жуулчлалыг бий болгоод за би энэ аялал жуулчлалд хөрөнгө оруулаад ингэж байгаа гэж байгаа бол тэн дээр нас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд ингээд явах нөхцөл болцоо юу гэдгийг те энэ дээр нь дэмжих шаардлагатай юм байна гэж харж байгаа юм л та. Дорнод аймагт нэг газрын тос гэж одоо бүгд л ярьдаг. Одоо хүн болгон л одоо газрын тосоосоо бид одоо хувь хүртэх хэвээр тухайн орон нутагта авч үлдэх хэвээр ч гэдэг юм уу. Ингээл ярьдаг л та. Тэгээ орж байгаа энэ одоо юунаас одоо яаж бид одоо 30% аваад үлдэх хэвээр гэдэг боловч өнөөдрийг хүртэл бид тэр хэмжээний одоо аймаг орон нутаг юм авч үлдэж чадж байгаа зүйл байхгүй. Нэгэнт байгалийн баялгаа бид ашиглуулж байгаа болвол
энэ байгалийн баялгаас одоо хүртэх ёстой юм байгаад байна. Тэгээд тэр энэ нам гэхээсээ илүү аймаг орон нутгийн одоо удирдлага альч одоо юу гэдгийг одоо иргэд одоо бид одоо бүгд энэний төлөө бас нэг авч үлдэх ёстой л гэж харж яадаг. Тэгээд харамсалтай нь одоо энийг өнөөдөр хүртэл бид шийдэж чадахгүй авч чадахгүй юм байдалтай явж ийл дээ. Бидний одоо төлөөлөл бол гарсан одоо нэр дэвшиж байгаа гэдэг юм уу одоо их хурлын дэвшиж байгаа усуд эндээс авах ёстой, эндээс одоо бид юм хүртэх ёстой гэж бүгд л ярьдаг хэрнээ өнөөдөр хүртэл авч чадахгүй байж байгаа. Тэгэхээр улс орны хөгжилд бол мэдээж орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүн тий дээрээс нь дүүргийн төлөөлөгч нар тэгээд засаг даргын хамаа одоо засаг дарга тий ингээд энэ хүмүүсийн багийн ажиллагаа нийлжээж одоо аймаг орон нутаг хөгжих боломжтой л гэж хардаг л да. Тэгэхээр одоо өнгөрсөн 4 жилд одоо багаараа хэр ажиллав гэж таах одоо сөрөг намын хувьд яаж дүгнж байгаа вэ? Бидний одоо юу гэдэг Дорнод-АН ардчилсан намын хувьд бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол нэгэнт одоо Монгол ардын нам аймаг орон нутгийн удирдлагч дээр одоо их хурлч дээр одоо төлөөлөл болоод олон болсон учраас бид бол одоо ямар нэгэн одоо ажил төрөлд саад хийгээгүй одоо чимээгүй одоо эдний одоо ажил хийх нөхцөл болцоог нь хангая одоо яаж ажиллах те нөхцөл болцоог нь хангая тэрнээс одоо юу гэдэг улс төр хийгээл янз бүрийн байдлаар дайр давчтаад ингээд байхаас илүү бас нэг аймаг орон нутгийн хадл ажиллах гэдэг байдлаар өнөөдөр хүртэл ингэж харж ирлээ л те. Тэгээд манай намын одоо байр суурь одоо юмнаас ингээд харж байхад бол өнөөдөр их хурлд одоо сонгогдсон 2 гишүүн байна. Одоо их хурлд 2 сонгогдсон гишүүнийн нэг нь одоо бас нэг жижиг дунд үйлдвэрлэлтэй бас холбоотой. Ингээд бас нэг бас цоллуулал ийм асуудалтай байгаад байдаг. За нэг гишүүн маань болохоор одоо бас янз бүрийн одоо асуудал юмд холбогдоод өнөөдөр одоо бас тэр материал харж байгаа бие даах хэмжээнд очижсэн. Одоо номтой гишүүнүүд тийм номтой гишүүнүүд ийм нөхцөл байдал болсон. Тэгээ яг эндээс юу одоо гохроод байна вэ гэхээр энэ нөгөө Дорнод-ын ард иргэд бид л гохроод байгаа. Тэгээ энэ одоо сонгогдсон 2 гишүүн маань одоо бас нэг хамтраад яг одоо нэг одоо бодол санаатай аймаг орон нутгийнхаа төлөө энэ сонгогдсон тойргийнхаа иргэдийн төлөө хамтраад ингээд ажиллах бүрэн болцоо боломж байгаад идэг. Тэгтэл одоо харамсалтай нь одоо өнөөдөр энэ нөхцөл байдалтай л ийм дүр зураг харагдаж байна л да. Завгүй дээр сурвалжлагын нэвтрүүлгээ бид зүүн бүсийн худалдааны төвөөс өргөжлүүлж байна. Манай нэвтрүүлэгт оролцож байгаа Дорнод-АН ардчилсан намын дарга даш бас энэ худалдааны төвийн одоо иргэдтэй худалдаа хийж байгаа хүмүүстэй бас уулзах чинь тэгээд дэлхийн нийтийг зочроос цар тахлын үед бол онц байдал зарлаад бид нэр ажиллаж байгаа юм. Аймгийн хувьд ер нь ямар хөө байна? Зарим тохиолдолд масакгүй хүмүүс ч бас их л харагдаж байна тий. Тий, үнэхээр өнөөдөр завгүй өдрийн бас нэг ажил маань энэ. Тэгээ сая өглөөнөөс хойш одоо манай 2 дарга бид гурав тал тийшээ ажлаа хариуцаад гарсан. Өнөөдөр гэрээрээ орж гээс хувцас соличоод захтаагөр орж бас энэ 8 хийж байгаа хүмүүсийн маань нөхцөл байдал ямар байна? Эдгээр энэ хүмүүсийн маань тулгымцсан асуудал юу вэ гэдгийг бас нэг сонсох нь өнөөдрийн ажлын бас нэг хэсгээ. Тэгээд орж хэдүүлээ худалдаа эрхлэгч нартайгаа уулзъя. За сайн байна. Танаа хэлээ байна. Муухан байна. Ер нь жоохон муу. Тий. За энэ нөгөө өвчин зовлонтой хөл хорой ихтэй болтой тэгээд аргагүй бизнес мод. Тэгээ ноолор молор үгээд бас л нэг хаахтар өөрчлөлт харагдахгүй байна уу? Ноолор хүлээлийн байдалтай биш. Ноолор хүлээлийн байдалтай. Тэгээ гар дээрээ мөнгөтэй хүн байхгүй ч байхгүй. Хүлээлийн байдалтай ноолор өгөөд авах гэсэн усуд бол байна. Тэр нөгөө нэг дам дамаа нэг юм нөгөө юмдаа нөлөөлөл явж байна. Тийм нэг юм бүгдээ л нөлөөлөд явчихсан. За. Малчт ноолороо өгсөн үед бол бас нэг харьцангуй юм хөдлөөд худалдаа 8 хөдлөөд эхэлдэг. Гэтэл ноолороо одоо нэг гайгүй өгчих санаатай нөгөө малчт маань хүлээлтийн байдалтай борлуулж өгдөг. Тэгээ засгийн газар ноолор үеийн өснөө 150,000 болно гэдэг ингээд том амлчихсан. Гэтэл яг бодит байдал дээр энэ чинь нөгөө хүлээлтээсээ болоод ноолор худалдаж авч байгаа үйлдвэрүүд нь бол ийм өндөр үнээр ноолор авах юм бол үйлдвэр ашиггүй. Дэлхийн зах зээл дээр өөрөө ноолор унж байгаа үед л засгийн газрын хэлж байгаа хүн бол бодиттой биш гэдэг ийм байдалтай болсон. Тэгэхээр энэ бол үндсэндээ нөгөө бухан дотгын арж өнөг турж өгнө гэж дээрэс нь эдийн засагт төрийн оролцоо шууд ингэж автоматар нөлөө оролцно гэдэг бол магадгүй зүй төтлөөр явж исэн юмыг гацаагаа тийм ээ. Хүнд байдал үүсгэж ийн л да. Яагаад гэвэл одоо үнэхээр
засгийн газар нэг 20,000 төгрөгийн нөхөө олгор гэдэг юм уу зөрүү олголоо гэд. Бодитоор яг 8 юунаас малчтаас авч байгаа ноолрын үн чинь өөрөө бараг 30-40,000-аас илүү гарахгүй болчихсон шүү дээ. Тэгээд нөгөө 20,000-аа нэмлэхэд нөгөө улаан сайд хэлсэн 85,000 тач хүрэхгүй болчиход байгаа. За сайн байна уу? Сайн байна уу? За өдрийн мэдрэг. За худалдаа 8 яваа байна. Худалдаа 8 бол айгу муу. Таар байна. Одоо энэ хөл өрөөмөрөг 40 зовлон гээд борлуулалтнуудад нэлээд таарал багш байна. Ил хөл багш шүү дээ. Тий, тэгээд ноодоор хүмүүс өгч байгаа хүн байхгүй. Тэгээд ноодорынхаа ханшийг хараад хүмүүс ч бас ноодороо өгч чадахгүй. Тэгээд бид нар чинь хавар олонгод бас ноодорн дээр бас арай гайгаа байдаг хүмүүс чинь тэгээд. Энэ жил чинь бүр худалдаа байна. Одоо энэ ноодор одоо 85,000 105,000 гэдэг нь одоо яг амьдрал дээр бол бас биелээ олохгүй хүлээлтийн байдалтай байна. Тий, хүлээлтийн байдалтай тэгээд бич. За. Тэгээд ноолороо нэг 5 цагаар өгчвөл малчт маань нэг худалдаа бололтондоо шууд жоохон нөлөөлдөг ш. Тавар бол айгүй гайгүй байдаг. Энэ жил бол бүр аахгүй. Тэгээд дээрээс нь өвчин гарцсан, дээрээс нь ноолорын ханш унаад малчт нь ноолороо өгч чадахгүй. Бидний худалдаа авах бүр аахгүй. Тэгээд хилээс бараагаа татдаг хүмүүс чи бараагаа өлегтэй татчих чадахгүй болсон. Одоо хуучин хэдэн бараагаар эргүүлээд. Хуучин хэдэн бараагаа нэг карго явж нэг жоохон бараа татаад л тэгээд тэрнгөрөө л амжирч. Та хаанаас бараагаа татчих? Ирэнэс. татчих. Энэ төр засгаас биднийг бас дэмжиж байгаа юм байхгүй ш. Тэгээд нэг зээл чөлөөлөд яа гэсэн яг нөгөө бизнесийнхээ зээл яахгүй. Зүгээр нөгөө юуны зээл. Юу лээ? Цалингийн зээл тэгээд хэрэглээний зээл анхаарчаад яг бизнесийнхээ зээлийг бол анхаарахгүй. Бид нар чи олонгод аягийн хүндэр зээл таагаа ш тас. Тэгээ нөгөө банкуд нь бол хүүгээ нэхэл. Нэхэд бид нар одоо төлж ш тойн урдаа оруулаад төлж. Хүүгээ хойшлуулна гэсэн яасан гэдэг тэгэнгүүт юу гэх юм? Тэгэнгүүт чинь гэрээ мэрээ хийн тэгээд гэрээгээ хийж байгаа чинь байх уу тэгээд хүлээлгээд л чинь одоо бид нар ингээд төлдгөөрөө төлөөл тойн урдаа оруулаад төлж байна. Сар хэдийг төлөхөө зээл ингээд манайх чинь одоо сар дондоо сая 200 мөрөд төлж ш. Тэгээд лангуунуудаа мэдээ бараг сая 400 ахандаас зарлаг гарч байгаа байхгүй. Тэгэхээр аюу гц. Бүр аюу гц болж. Дээрээс нь корона гэдэг хүн явах аюу юм. Заримдаа бүр таг болж бид нар чинь орлогохгүй. Тий. Заримдаа нэг ганц хоёр юм зарна. Сая нэг өчигдөр өнөөдөр нэг битгүр буугаад арай дээр. Тийм л чинь. Тэгээ бизнесийнхаа хүмүүс ердөө харж энэ төр зэсийг харж. Тэгээ одоо нэг хуваараа худалдаа эрхлэгчийн ард ш одоо хичнээн хүн байгаа үлээ. Хичнээн хүний амьдрал шидэгж байгаа гэл ингээл бодглохлаар зүгээр хэрэглээний зээл дээр хөнгөлт үзүүлэх хугацааг нь хойшлуулах юм ярьчихад. Яг бизнесийн салбараа бол хайчаад байна шүү дээ. Тэгтэл бизнесийн салбар гэдэг чинь ядаж нөгөө баялаг бүтээдэг, нэмэлт өртөг бүтээдэг, орлого бүтээдэг хүмүүс чинь яваад байдаг. Тэгэж бид нар чинь ингээл өөрсдөө болгоод нэг засгаас ямар ч юм харахгүй өөрсдөө болгоод явж байгаа шүү. Тэгэхээр бид нар бол ердөө харахгүй байгаа байхгүй. Аймгийн удирдлага гэдэг юм уу дарга нарын зүгээс ер нь энэ бизнесийн салбартаа ямархуу одоо юу гэдэг дэмжлэгтэй бодлоготой ажиллаж байгаа. Та юу гэж бодож байна? Мэдгээ бид нарт бол мэддэг юм бол аймгийн зүгээс мэддэггүй л байх шүү. Ямар ч юм. Хотын ер нь хот төлөвлөлт ямар байна? Ер нь бол яг бид хин л мэдж байгаа нэг намын 4 жилийн мөрийн хөтөлбөрөөр л орон нутгийн хөгжил, хотын хөгжил хэмжигдээд жоон шүүмжлэлтэй ханддаг байл ханддаг. Тэгэхээр Чаосын хотын хот төлөвлөлт ер нь ямар явж байна вэ? За ер нь бол Чаосын хот Дорнод-АН аймаг 80 мянган хүн амтай. Тэрний бараг 60 гаруй хувь нь Чаосын хотод амьдарч байна. Ер нь Монгол улсад бас төвлөрлийн хувьд нэлээд дээгүүр орох хэмжээний төвлөрөлтэй ийм томоохон хот, Баатар хот. Гол нь энд амьдарч байгаа, Чаосын хотод амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол орчин өөрөө өнөөдөр ямар байна гэдгийг бол иргэд бүгд мэдэж байгаа. За ер нь бол хотын хөгжлийн төлөвлөлтийг зүгээр нэг 4 жилээр харах бол дэндүү хангалттай. Хотын хөгжлийг дор хаяж 10 жил, 20 жилээр төлөвлөөд шат шатанда 4 жилээр ч бай. Ямар ч улс төрийн хүчин гарсан бай тэрийг ягштал мөрддөг. Ийм нэгдсэн хөгжлийн одоо доторлолтын концепц барьж өгчих нь бол хамгийн чухал. Тэгээ өнгөрсөн одоо 4-8 жилийн хугацаанд бол үнэхээр Чаосын хот бол төлөвлөлттэй хөгжиж гинүү гэдэгт бол эргэлзэхээр байна. Яагаад гэвэл одоо газар олголтын хувьд ч тэр за үнэхээр яг төлөвлөлтийн байдлаар хийгдэж гинүү гэхээр яг эсрэгээрээ бас хийгдсэн юмнууд их байна. Өөрөөр л одоо голын уртлын
5 дугаар баг, 1 дугаар багууд дээр хичнээн үйлдвэрлэлийн оройны бүс байхаар олон жилийн өмнө төлөвлөсөн бол тэрэн дээр үйлдвэрлэлийн бүс байх, хөгжих үндсэн дэд үтсийн асуудлууд одоо хүртэл шийдэгдээгүй байна. За манай энэ аймгийн баруун талын танкийн хорооллыг бол одоо шинэ орон сууцны төвлөрөл бий болгохоор улсын төсвийн хөрөнгөөр шугам тавьсан. Гэтэл тэр шугамыг өнөөдөр нэг ч хэрэглэгч байхгүй жидэг. Өөрөөр хэлбэл миний болон манай Дорнод-АН арчилсан намын ойрын хугацааны мөрийн хөтөлбөр болон бодлогын төлөвлөлтөн дээр юу гэж бид нар төлөвлөж байгаа вэ гэхээр эхлээд хэрэглэгчээ тодорхой болгоо. Тухайн газраа үнцэнтэй болгоо. Дэд үтсийнхээ асуудлыг шийд. Ингээд газар олголтын асуудал системтэйгээр явахгүй бол ямар ч төлөвлөлтгүй газар олголт явуулчаад дараа нь нөгөөдхөө төлөвлөлтөнд нийцүүлэх гэж зовдөг ийм одоо тулга тойрсон богино зайны ажлаа зогсоох шаардлагатай байна гэж харж байгаа. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлэг бол нэлээд завгүй одоо би та гурыг гүйцэх гэж нэлээд хичээлээд байна. Цаашдаа бол энэ аймгийн Чоолсон хотын хот төлөвлөлтийг бол та бүхэн бас яаж харж байна? Тэгээ хот төлөвлөлт гэдэг бол Чоолсон хотын ингээд аймгийн төв одоо Чоолсон хотын хамгийн эмзэг асуудал бол одоо энэ яг энэ харагдаж байгаа 4-р баг, 10-р баг, 2-р баг, ингээд 3-р баг гэдэг ингээд асуудлууд байна тийм ээ. Хамгийн гол асуудал болохоор энэ 4-р багийн иргэд яг энэ Чоолсон хотын төвлөрсөн энэ орон сууцны хэсгийн арталд энэ одоо гэр хороолол байна шүү дээ. Энэ гэр хорооллын одоо өвлийн утаа бол Улаанбаатарын хотын утаанаас ялгахдахгүй болчиход байгаа шүү дээ. Энэ өнөөдөр 4-р баг дээр бол одоо юу гэдгийг аймгийн төвийн яг одоо салхин дээрээ байж байгаа. Өвөл болонгууд одоо бид нар Улаанбаатар хотыг утааны асуудал гэж яриад байдаг гэсэн бол өнөөдөр Чоолсон хот өөрөө бас утааны асуудал бас яригдчих эхэлж байгаа байхгүй. Тэгтэл өнөөдөр энэ 4-р багийг ямар ч төлөөлөлгүй аймгийн одоо удирдлага буюу эдийн төлөвлөгчдийн уралд дотор төлөөлөлгүй байлгасан хамгийн одоо эмзэг асуудал болсон 4, 10, 2 гэсэн энэ багуудыг одоо үндсэндээ төлөөллийг нь ийм баг байлгана гэдэг чинь нийт хүн амын одоо хамгийн шаардлагатай хэсэгт нь одоо биш зөвхөн өөрсдийн эрх ашигт нийцүүлсэн гэсэн үг тийм ээ. Гэтэл өнгөрсөн одоо 16-аас 2020 оны сонгуулийг харах юм бол 4-р баг дээр үндсэндээ төлөөлөлгүй явчихлаа шүү дээ. Одоо эргээд одоо үндсэн хуулийн цэцгийн дарга байсан одоо тэр гишүүнээр явж байгаа бох тийм. Ер нь аймгийн хурлын төлөөлөгчөөр сонгогдоод удаагүй ер нь үндсэн хуулийн цэцгийн дарга болоод явсан шүү дээ. Тэгээ өнөөдөр одоо ганц одоо аймгийн хурлын төлөөлөгчтэй өнөөдөр тэгээд 4-р багийн иргэд бол одоо гохирчаад байж байгаа юм. Бид нар ч бас тухайн санал бас тавьж ирсэн юм аа. Энд нэг мандат ингээд тоосон болчлоо. Тэгээ нөхөн сонгуул явуулж өгөөч гэдэг юм уу те. Би тухайн үед одоо шаардлага нь өргүүлсэн боловч нөхөн сонгуулийг тухайн үед одоо зардал мөнгөний боломж өгч байна гэдэг юм ингээд тодорхой хэмжээний жойжлуулсаар хагаад өнөөдөр 4-р баг бол төлөөлөл байхгүй. Тэ төлөөлөл байхгүй. Тэгээ эндээс ингээд харахад бол одоо яг ойлгомжтой ингээд харагдаж байгаа. Одоо 4-р баг маань хойшоогоо ямар их хойшоо гэр хороол бий болсон байна уу. Тэгээ энэ өөрөө яагаад энд ингээд хүмүүсийн гэр хороол энд ирээд энд уугаад байна вэ гэхлээр энэ нөгөө төр захиргааны байгууллага эмнэлэг үйлчлэгээ одоо бусад юмнууд маань энэ төвдөө байдаг учраас мэдээж энийгээ дагаад хүмүүсийн төврөгөө ингээд биеийг олоод ингээд буусан байна. Одоо хамгийн олон хүн ам амьдарч байгаа энэ газар дээр бол одоо иргэдэд төлөөлөхтэй төлөөлөгч нар маань одоо энэ үнэхээр энэ бас тутмаг байна. Энийг бол одоо юу гэдэг бидний зүгээс одоо ярьж гол асуудал бол 3 мандаттай байх хэрэгтэй байна гэж яриад байгаа чинь энэ байгаад байгаа. Ер нь бол аймгийн хамгийн олон хүн амтай газар нь бол 4-р баг. 4420 хүнтэй гэж өчигдрийн оруулсан мэдээллээр тэгж орж байна. Энэ бол яг гэхдээ зөвхөн сонгогчдын тоогоор нь ярьж байгаа бид тэгэхээр яг нөгөө хүн амынхын тоогоор нь харьцуулаад зөвхөн өшөө өндөр бол өөрхийн тоогоор нь харьцуулах юм бол өшөө л өндөр. Тэгэхээр энэ 4-р баг маань өөрөө бол одоо хамгийн их одоо хүн ам амьдарсан одоо нэлээд төвлөрсөн ийм одоо гэр хороол орон сууцны одоо байдлах ч гэдэг юм ингээд ийм багалтай төвийн тэгээ бид ч одоо юу гэдэг толгомжийн асуудал маш их байдаг 4-р баг дээр. Ардын намын хувьд бол 4-р багийг орхигдсон тойрог болгож байгаа юм байна л да. Эзэнгүү, төлөөлөлгүй. Тэгэхээр 4-р багийн иргэдийн эрх шиг өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас ямар хэмжээнд аймгийн хуралд дуу хоолойтой байсан гэдэг юм уу, төлөөлөлтөй байсан бэ гэдэг чинь бол эргэлзээтэй болчихж байгаа байхгүй. Дээрээс нь одоо энэ 10-р багийг 10-11 болгож хувааж байна. За дээрээс хамгийн гол хэмжээний сая эргэлтэд дараалал 3, 4, 10 те энэ багууд ч өөрөө нөгөө хөдөө орон нутгаас буюу сумаас шилжин ирж суурьж байгаа хүмүүс орон сууц авч төвийн орон сууцны хороолд орохосоо илүү захын одоо нөгөө гэр хорооллын хамаатан садан ах дүүнэрийнхээ хашаанд гэр барайл боожоод тэгээ нөгөө бүртгэлжүүлээд явангууд хүн ам нь автоматар өсчдөг юм багууд байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол ер нь яг энэ 4,
10 дээр бол маш их анхаарч ажиллахгүй болохгүй юм байна. Өнөөдөр хамгийн их асуудалтай байгаа газар чинь энэ шүү дээ. Тэгээ үнэхээр ягаад тийм юм бол энэ дээр ач холбогдох өгөхгүй байгаа юм те. Алслагдсан сум юугаа бүс нөгөө багуудаа хөгжүүлэхийн тулд илүү төлөөлөгч байх хэрэгтэй гэдэг. Тэр чинь одоо төлөөлөгч төлөөлж байгаа шүү. хүн төлөөлж байгаа болохоос газар нутаг төлөөлөггүй, хөгжил төлөөлөггүй шүү. Өөр. Гол нэг өнөөдөр чинь үйлчилж байгаа хуулиарч бай, үндсэн хуулийн суурь зарчим чи өөрөө төрд иргэдийн төлөөлөл тэнцвэртэй байх хэрэгтэй. Хүн амаа төлөөлж сонгогдсон төлөөлч чинь одоо жишээлбэл 40 мянган хүнд нэг төлөөлөгч гэдэг юм уу чинь хуулиараа томьёололоор тооцогдож байгаа шүү дээ. Тэгтэл газар нутагт нь суурилж эсвэл ирээдүйд бий болж суурьш хүн ам нь тэд болно гэж бодож өнөөдөр яг нөгөө хуулийн дээр болохоор хүн ам гэдэг таслал. Тэгээ газар нутаг гэд байгаа л да. Тэгтээ хүн эн чинь хүнээ сонгож одоо төлөөлөл бий болгодог болохоос хүний хөгжлийн талаар бид нэр ярих хэрэгтэй болохоос биш. Өнөөдөр одоо хин нэгэн хүний эрх ашигын төлөө бид нар ийм асуудлыг ярих ёсгүй байхгүй юу? Тэ. Тэгээ одоо энд сонгогдож ирсэн нөхдүүд энэ захын дөрвүүд рүү мандатаа нэмж байгаа тэр цөөхөн 600 700 одоо сонгогч зургаа явлаа ш надад чинь. Чоолсон хотын төлөвлөлтөөс гадна бид нар энэ бусад сум суурьнгуудынхаа төлөвлөлт юмнуудаар бас анхаарахгүй болохгүй байна. Матад сум гэдэг чинь өнөөдрийн хүртэл сумын ерөнхий төлөвлөгөө гэж юм байхгүй явж байна. 90 цаг гэдэг юм уу эсвэл одоо халах гол гэдэг юм те хил залгаа сумуудад ажлын байрыг нэмэгдүүлэх тэнд амьдрах орчныг сайжруулна гэдэг бол зүгээр тэнд байгаа иргэдийн асуудал биш, дорнотын хөгжлийн асуудал биш, улс орны асуудал. Ерөн зүгээр хилийн торыг шинжилж татхаасаа илүү хил дагуу хил рүү оршиж байгаа иргэдийн болон суурьнгуудын амьдралыг сайжруул тэнд төвлөрлийг нэмэгдүүлнэ гэдэг бол маш том ач холбогдолтой асуудал. Тэгэхээр бид ч гэсэнтэй төлөвлөлтөө болон бодлогоо тэгж явуулах хэрэгтэй юм байна гэж бодож байгаа. Дорнод аймаг аж үйлдвэрийн хувьсгал гэж ярьдаг шүү дээ. Тэрэн шиг одоо миний хүүхэд байхад бол хевсний үйлдвэр, те ноосны үйлдвэр, мах комбинат тэгэл хевсний үйлдвэрт бол би маш их манай ээж ажиллаж байсан учраас тоглоал гүйжсэн маш том үйлдвэр байсан шүү дээ. Тэгэхээр одоо бол энэ үйлдвэрүүд ер нь бүрэн зогссон байна. Тэгэхээр ажилтаа орлоготой Монгол хүн л улс орноо хөгжүүлнэ шүү дээ, те. Ингээ бодохоор бас та охин энэ тал дээр ямар байр суурьтай. Яг социализмын үе таны хэлдгээр энэ дулааны цэцгэлхэн станц нь байна, хевсний үйлдвэр нь байна. Дээрээс нь аймгийнхаа төвөөс ийм ойрхон дулааны нүүрсээ олборлж байна. Энэ байдал бол өөрөө бусад аймагуудад байхгүй харьцангуй давуу тал байхгүй юу? Эрчим хүчний нүүрсэндээ ойрхон. Хүн амын төвлөрөл өндөртэй. Тэгэхээр энэ харьцангуй давуу талаа ашиглана гэвэл Дорнод аймаг ерөөсөө үйлдвэрлэлийн бүс нутаг байхгүй юу? Тэгэхээр үйлдвэрлэлийн бүс нутгийг хөгжүүлнэ гэдэг бол өөрөө яах вэ? Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, төр засаг болон орон нутгийн удирдлага бодлохороо дэмжих. Ингээд дэд үтсийнхаа давуу талыг ашиглаад төрийн бодлогын дэмжлэгээр үйлдвэрлэлийг нэмэгдүүлнэ. Үйлдвэрлэл нэмэгдүүлнэ гэдэг чинь өөрөө бол Дорнотын брэнд бий болгох. Үйлдвэрлэл нэмэгдэх юм бол ажлын байр нэмэгдэх. Ингээд бид нар нийгмийн бусад асуудлуудаа шийдээд явах боломж байна гэж харж байгаа. Мэдээж эрүүл мэнд, боловсрол гэх мэтлэн бусад салбарын асуудлуудыг хязгаарч орхиж болохгүй. Энийг бол үйлдвэрлэж байна уу, бизнес эдийн засгийн орчин сайжирч байна уу гэдгээсээ үл хамааран эрүүл мэнд, боловсрол, нийгмийн халамжийн асуудлыг бол ерөөсөө баруун гар, зүүн гар шиг тэнцүү авч явах хэрэгтэй. Ингийн тулд бол зөв бодлого, зөв менежмент явна. Залуу болсон хүчин эмчнэр Дорнод аймагт ирээд нэг 2-3 жил ажиллаад тэгэл буцаал төв орон нутгийг бараадж байна, хотыг бараадж байна. Магадгүй зарим нэг аймагуд бүр Дорнод аймагт сайн ажиллаж байсан эмч нарыг эмч залуучуудыг гэр бүлээр нь орон байрын шийдээд ажлын нөхцөлийг хангаад татаад аваа явчих чинь. Энэ юу гэж юм гэхээр нөгөө салбарынхаа чадвартай болсон хүчнийг хадгалж үлдэх. Эрүүл мэнд боловсрол гэдэг бол сайн багш, сайн эмчнэр байжээд тухайн салбар сайн явдаг болохоос биш 1000 сайн хөрөнгө оруулалтаар онцлогооны аппарат тавиад тэр онцлогооны суур ваазн байж идэг. Тэрэн дээр ажиллах одоо боловсруулалтаа сайн бэлдэж одоо байлгаж чадахгүй байна. Тэгэхээр бид нар бол чадвартай болсон хүчнээ нутагтаа ирж ажиллах боломжоор хангана гэдэг бол яг энэ салбаруудаа дэмжих хамгийн гол бодлого. Тоногт хөрөмж нэмэх биш. Хүнээ нэм чадaltaй болсон хүчнүүдэд суурин ажиллавал багш нартай ч мөн адилхан. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн одоо хүсэлтийг хүлээж авч бидэнд бас орон нутгийнхаа хөгжлийн асуудлыг танилцуулсан та бүхэнд бас баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлэг одоо сонгуул болоход маш цөөхөн хугацаа үлдсэн энэ цаг үед давхцаж нэвтрүүлэг маань олон нийтэд хүрч байгаа. Тэгэхээр та бүхэний ажил үйлсэд амжилт хүсье. За баярлалаа. За.
Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид Дорнод аймгаас бэлтгэн өргөлээ. Тэгэхээр манай сурвалжлага өглөө 9 цагт эхэлсэн бол ийхүү 20 цагт өндөрлөж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэгт Дорнод аймгийн Арслан намын дарга, Даш дэд дарга, Ган тулга дэд дарга гэрэлт одноор оролцож аймгийн одоо намаас баримталж байгаа бодлого, үйл ажиллагааны талаар мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Тэгэхээр намын удирдлагуудын хувьд бол орон нутгийнхаа хөгжлийг шатаакуулах боломж байна. Энэ боломжийг бүрдүүлэхийн төлөө ажиллана гэдгээ бол бас манай нэвтрүүлгээр дамжуулж илэрхийлсэн. Мөн бол Дорнод аймгийн хөгжил мөлхөж биш, дээшээ дэвшиж маш хурдтай хөгжих боломж гарц гаргалгаа байна гэдгийг бол орон нутгийн намын удирдлагууд бол дэвшүүллээ. Ингээд бидний сурвалжлаганд анхаарал хандуулсан үзэгчдэнд баярлалаа.